Дэлхийд цор ганц гэгддэг Blessing Needle RF аппарат маань нэгдүгээрт ташуу зүйтэй, хоёрдугаарт тарилгыг хавсарч цуг хийж болдог учраас үр дүн бол гайхалтай гоё байгаа. За аппарат маань ирээд сарын өмнө анхныхаа Needle RF тарилганд орсон. Үр дүн үнэхээр гоё байгаа учраас одоо хоёр дахь удаагийнхаа давтан ажилбарт орох гээд тасаа төрхөлж байна. За ингээд тасаа төрхүүлээд дуусчлаа. Та нар намайг зовхин дээрээ тас төрхүүлсэн байгааг харж байгаа. Needle RF маань ямар ч эрсдэлгүйгээр дээд доод зовхинд ажилбар хийж тарилга хийж болдгоороо давуу талтай. За ингээд Needle RF аппаратанд орчлоо. 870 шот явсан байна. За ер нь арьс гацлын эмчнэр бидний хувьд үйлчлүүлэгчдтэй хамгийн их хийдэг чих шүглэх, арьсны өнгө сэргээх, арьс чангалах зорилгоор тарьдаг тарилгууд маань зүгээр тарихад нэлээд өвдөлт мэдрүүлдэг, үйлчлүүлэгчд маань нэлээд тухгүй байдаг. За энэс болоод зарим үйлчлүүлэгчд бол иймэрхүү төрлийн ажилбар авахаас айдастай юм байдаг бол сүүлийн үед Needle RF аппарат маань ирснээс хойш нэлээд өвдөлттэй байдаг. Одоо энэ эдгээр тарилгуудаа ингээ ямар ч өвдөлтгүйгээр маш гоё тухтай. Дээрээс нь арьс чангалах радио давтамжт долгионы үйлчлэлийг энэхүү аппараттаа авсруулад ингээд авчаар арьс чангалах үйлдэл маань маш сайн гарч ирэхээс гадна үйлчлүүлэгчд маань ямар ч өвдөлтгүй гэдэг нь хамгийн бэст сонголт болоод байгаа. Үнэхээр хайр татсан аппараттай болсон шүү.